Хоёр гараа өргөөрэй. Баруун гараа буургаарай. Түүн гараа буургаарай. Өгөө нуглаад суугаарай. За багшийн дэрийг инхмаа хийдэг. Багшийн дөрөнд англи шинэ хөгжил сургалтын сургууль багшдаг. За ингээд англи багшны төлөөлөө үсгийн ур чадвар уралдаан та бүхэндээ хичээл тавшин төгсгөл авах гэж байгаа баяртай байна. За багшийн та бүхний ширээн дээр нэг 4 хэрчмэл үг тавьсан байна. Яагаад юм бэ? За энэ үгийг маш их хүмүүсээ эвлүүдэд өгөх юу болгох вэ? Юу гэж бодмоор юм бэ?
хүүхдээ юу хийвэ гэдэг хүн бүтэй. Гэхдээ эрэгтэй хүүхдээ эмэгтэй хүүхдээ бүтэй шүү заяа. Иndo болсон үгүй зөвхөн нэг багш нэмсэн. Нэг хүүхдээ хараа ийм буруу янзын төс онгож байгаа. За багш руу нэг анхаарч. Нэг хүүхдээ ийм буруу төс хараа. Энэ хараа. Ийм буруу төс. За нэг хүүхдээ багш манаа гаргаж. Тэгээд та хүүхдээ ийм цаас байгаа тийм ийм цаас. Энэ дээр байрлуулж. За байрлуулаа наа. За, нэрээ бүтсэн үү? За, ганц утга хийсэн байна.
муучлаад хийсэн байна, хомоцод хийсэн байна, төвчраад хийсэн байна. За гарын жоохон доошоо утсан юм уу? За сайн байна. За тийм маш гоё хийсэн шүү дээ. За юм бэ. Намууд дээр хийсэн хатаа өшөө дээ. Намууд дээр хийсэн биш. За нэрээ. За хаанасаа юу хийсэн бэ? Үг хийсэн. За тэгвэл одоо наад хийсэн хүнээ өөрийгөө төсөөлтөө өгдөө. Өөрийгөө төсөөлтөө. За тэгээд машууд нь намаа өөртөө дуртай нэг зүйлээ зургаар юм уу? Эсвэл бичиж бод. Хаана ч хамаагүй. Энэ цаасан дээр. Өөртөө дуртай зүйлээ зургаар бод бичиж бод. Хань юу? Атах нь? Энэ нүүрэн дээр нь юу юм? Энэ дээр одоо өөртөө дуртай зүйлээ бичиж. Бичиж болно, зурж болно. Одоо өөртөө дуртай юу гэж хүмүүний сонирхол өөр тийм. За.
ярьжсна ширээн дээр ингээ бөөгнөдөө энэ багийн ингээ бүгдийн хийсэн бүтээл болоо. Тэгэхээр энэ багийн юу гэж нэрлэж байна? Би яаж дараа юу болсон бэ? Юу гэж бодож байна? За. бүгдийн бүтээл болчихсон. Танаа ширээнийхээ юу? Бүгдийн гэж юу гэж ярих вэ? Багийн бүтээл, бидний бүтээл бий болсон байна шүү дээ. Миний дараа нь дуусна шаа. За, бидний бүтээл болсон байна. За, тэгвэл нэг асуугаад байна. За, нэг эдийн баг хэдэн эмэгтэй хүүхдийн хэдэн эмэгтэй хүүхдийн мөртөө тоо ирээ. Нэг баг нь болохоор эмэгтэй билээ. Эмэгтэй дөрөв. Эмэгтэй хоёр байсан байна тийм. За танах. За 3 байсан байна. 3 байсан байна. За танах ширээ. Бас айсан. 3 байсан байна тийм. За дараа ширээ хийжээ. 3 2. За танах. За 3. За наашаа ахаа өгдөө. За бүгдээ нэмээ. Танах хийгээ өгдөө. За 16 нэмээ. 16 ихтэй өгдөө. За автодоо 13 ихтэй өгдөө. За тэгвэл танах ийм хэдэн өгдөө бэ? Ашиг энэ бидний ширээ 3 эмэгтэй болсон. Боёо танайг одоо хэдэн хүүхдээ байна? Тэгэхээр бид нар юу авах нь? Бид тэр юу яах вэ? Бид нээвэр ангийнхан байх нь шүү дээ та тийм үү? Танай ангийнхан 30 хүүхдээ, эрэгтэй хүүхд маань 15, эмэгтэй хүүхд маань 15 байсан юм тийм. За тэгвэл өнөөдрийн манай хичээлийн маань сэдв юу авах нь?
Тэгээд бас тэгээд бас өөр юм үзсэн шүү дээ. Одоо ямар хэлтэй тог хийсэн бэ? Дөрвөн хэдтэй тог хийсэн дээ. За сайн байна. Одоо